коронавирус, ковид цар тахлын улмаас монголчууд бид бүхэн өмнө нь учирч байгаагүй шинэ сорилттой тулгараад байна. Өмнө нь бидний ярьдаг байсан ажилтрын 4-р хувьсгал, цахим шилжилт, цахим үндэстэн, цахим хувьсгал гэдэг үгс өдгөө та бидний өдөр тутмын амьдралын хэмнэл болоод удаагүй байна. Энэ шинэ орчил дунд монгол залуучууд хэрхэн ажиллаж, дэлхийн зах зээл дээр монгол технологийн компаниуд хэрхэн амжилттай гарч буй талаар цуврал ярилцлагыг би та бүхэнд хүргэн бэлтгэхэд бэлэн боллоо. Намайг Ванчгийн Ган Зөрг гэдэг. Монголчууд бид бүгдээр цахим үндэстэн болох маш том зорилгыг дэвшүүлж, энэ зорилгоудаа хүрэхийн тулд засгийн газар, мэдээллийн технологи болон Creative Industry хэмээн нэрдэг бүтээлч үйлдвэрлэлийн салбарыг эдийн засгийн тэргүүлэгч чиглэл болгон зарлах гэж байна. Цахим үндэстэн гэдэгт төр, хувийн хөвшил, иргэн хэмээх ойлголтууд бүгд багтах бөгөөд түүний дагуу төрийн 200 үйлчилгээг E-Mongolia хэмээх нэг цонхонд нэгтгэж, энэ жил анх удаа парламент 100% цахимаар хуралдан улсын төсвийг мөн 100% цахим санал хураалтаар батлаад байна. Иргэдэд хамгийн их хүнд суртал үүсгэдэг цаг завыг нь үрдэг хэмээн шүүмжлүүлдэг төрийн үйлчилгээнүүдийг нэн тэргүүнд цахим болгох төсөл дээр цахим үндэсний жишг болсон Эстон улсын засгийн газартай хамтран ажиллаж байгаа юм. Тэгвэл бид хамтдаа богино хугацаанд цахим үндэстэн болж иргэдийнхэн оролцоог нэмэгдүүлэн төрийн албыг чанартай бас цомхон болгож чадах уу? За сайн байна уу Оюун-Эрдэнэ сайдаа. Бидний урилгыг хүлээж авч ингээд онлайн ярилцлага өгөхөөр зөвшөөрсөн танд их баярлалаа. Тэгээ бид нар энэ Монгол залуусаа цахим хувьсгал гэд нэртэй сэдвийн доор ийм цуврал сошиал контент бэлтгэж байгаа маа. Тэгээ таны ингээд энэ удаагийн зочноороо төрийг төлөөлөөд ингээд урьж гээ. Тэгээ миний ихний асуулт та харж байгаа технологи дээр суурилсан маш олон шийдлийг ховын хөвшлийнхан хэрэглээд ялангуяа энэ боловсрол финтек санхүүгийн чиглэл, маркетинг, худалдаа, логистик тэр байтугай медигийн чиглэлд ингээд бүтээлч түвээлт хийгээд эхнээсээ олон улсын зах зээлд гараад ингээд Монгол залуусын бас ур чадвар, оюун ухааныг дэлхийд хамглаад эхэллээ л дээ. Энэ хооронд манай засаг төр маань өөрөө энэ мэдээллийн технологийн дэвшлийг хэр их хэрэглэж, хэр их захимжиж чадж байгаа вэ? Олон улсад GovTech гэдэг ойлголт байд юм байлээ л дээ. Тэрийг та бүхэн одоо нутгшуулах ажил эхэлсэн байгаа юу? За ер нь бид нэр одоо цахим үндэстэн гэдэг том зорилтыг төвшүүлсэн. Цахим үндэстэн гэдэг дотор бол төрч орж байгаа, ховын хөвшилж орж байгаа, иргэдийн хэрэглээч орж байгаа гэж ойлгож болно. Тэгээд энэ хүрээнд бол бас сүүлийн одоо 1-2 жилийн хугацаанд бол нэлээдгүй тийм том акцийг төр зөв бол гаргаж байна. Төрийн үйлчлэгээнүүдийг бид нэр E-Монгол гэдэг одоо нэг цонхонд нэгтгэж чадлаа. За анх удаа энэ жил парламент 100% одоо цахимаар хуралдлаа. А санал хураалтан дээр ямар нэгэн одоо асуудал үүсэхгүйгээр явж байна. Хууль батлагдлаа. Бид нэр одоо энэ жилийн одоо улсын төсвийг үл яг 100% цахим санал хураалтаар одоо төлөөлөл болж байгаа их хурлын гишүүд маань гэр гэрээсээ одоо жилийн ингэж хуралцсан ямар нэгэн алдаа гараагүй. Энэ бол одоо бас их тийм том махиц буюу бас түүхэн тэмдэглэдэг үлдэх нэг юм том зүйл бас болж чадсан. За засгийн газрын кабинет ерөөхдөө бид нар бас одоо цахимаар хуралдах ийм технологийн шийдэл рүү орсон. За орон нутгийн засаг захиргаатай буюу одоо аймгийн засаг даганартай бид нар бас технологиор хуралдах ийм одоо чиглэл рүү бас орж байгаа. За мөн засгийн газрын харьяа байгууллагууд бүгдээрээ одоо өндөр нууцлын одоо secure line гэж ярьдаг тийм ээ одоо яг тэр нууцлалтай одоо хоорондоо холбогдох байдлын тэр технологиг бидний хувьд гаргаад одоо ингээд ерөөхдөө нэвтрээд эхэлж байна. Нөгөө талаараа яг энэ ковид маш тийм амаргүй нөхцөл байдлыг үүсгэж байгаа ч гэсэн яг энэ цахим шилжилт тал дээр бол бас илүү хүмүүс ойлгох бас илүү их тийм ахицтай байхын боломжийг бол ер нь л гаргаж яах гэж ойлгож байна. За явандаа бидний хувьд төрийн байгууллагын ажилтнууд илүү ачаалал тэнцүү байх үүднээс ерөөхдөө одоо жишээлбэл цахимаар ажиллах хийх бас энэ боломжийг бас бүрдүүлэх тал дээр томоохон бас судалгааны баг гараад бидний хувьд бол ажиллаад явж байна. Нэг өөрөөр л ямар ажлыг яаж хийх үү гэдэг гүйтгэл дээр тулгуурласан байдалтайгаар одоо явж болохоор. Тэгэхээр энэ бүх зүлүүд бол өөрөө бас Монгол улсын энэ одоо цахим үндэстэн болоход бол төр засгийн зүгээс бол нэг их тийм хоцроогүй байгаа ийм одоо нөхцөл байдлыг үүсгэж байгаа. За цаашдаа бид нар салангат байгаа асуудлуудаа нэгтгээд илүү цахим үндэстэн болоход төр илүү нэгдмэл байдлаар зорилтоо тодорхойлоо явж байгаа. Энийний нэг ихний бүтээгдэхүүн нь 2 сар орчмын өмнө нээлттэйсэн E-Mongolia-гийн аппликейшн вебсайт байгаа. Миний санд жагаар бараг 200 орчим төрийн үйлчилгээг нэгтгэхэд иргэдэд хүргээд эхэлсэн байгаа. Энэ ажлын явц үр дүн хүлээгдэж байгаа үр дүн та хувийн зүгээс яаж харж байгаа вэ? За сая жишээлбэл одоо энэ хөл хорионы үед бас энэ их чухал хэрэгтэй байна гэдэг нь харагдаж байгаа. Нэг үрлэл заавал Улаанбаатар хотод ирэхгүйгээр
иргэд тийм ээ одоо төрийн үйлчлэгийг ийм Монгол цонхноос одоо үйлчлэгийг авч байгаа. Тэр бол одоо их тийм хэлбэр байгаа. Нөгөө төр хэрэглээ маш их дээшилж байгаа. А тийм учраас одоогийн байдлаар нэг 181-2 үйлчлэгээ ерөөхдөө одоо яг хүмүүс хөвсөж гэж ойлгож байна. За цаашдаа оны төгсгөлөхөд бол 200 орчим үйлчлэгээ орно. За ингээд цаашаа 300, 400, 500 гэдээ ингээд явна. Хамгийн их одоо иргэдэд хүн суртал учруулж байгаа үйлчлэгнүүдийг бид нэр цахимжуулах юм чиглэлийг өгөө явж байгаа. Энийг бас бид нэр ийм Монгол цонхон дээр санал асуулгаар аваад явж байгаа. Тийм учраас хамгийн хүндрэлтэй байгаа асуудлыг л бидний хувьд одоо цахимжуулах гэсэн үг. Нэг үгээрлэл иргэд одоо яг ямар үйлчлэгээ авахд хамгийн хүндрэлтэй байна, ямар үйлчлэгээ авахд хамгийн их цаг зарж байгаа гэдгийг л цахим хэлбэрт оруулаад явах юм бол явандаа шууд хүнтэй харьцахгүйгээр шалгуур нийцсэн байвал компаниач цахимаар байгуулж болдог, шалгуурт нийцсэн бол тийм ээ одоо иргэнийхэн үнэмлэхийг цахимаар авчиж болдог, за одоо гүйлгээч цахимаар хийчих болдог ийм төвчнөр рүү очих юм бол манайд энэ төгжрэл дээр ч их нөлөө үзүүлнэ. Иргэдийн цаг хэмнэгдэнэ гэдэг нь өөрөө төрийн хувьд бас барьж байгаа их тийм чухал үзүүлэлт. Нөгөө талаараас иргэдийн бохирдол ч бас багасна. Тэгэхээр энэ бол их том ахиц болсон. Эстоны засгийн газартай бидний хувьд бол хамтарч ажиллаж байгаа. Одоо бидний хувьд бол яг уу гэхээр салангад байгаа байгууллагууд дээр байгаа одоо энэ салангад системүүдийг угсрах юм ажил руу бол орж ирнэ гэсэн үг. За энд бол бас тодорхой хэмжээний хугацаа бас орно. Одоо жишээлбэл технологийн ерхий газар дээр ч юм уу, за засгийн газрын хэрэглэх газар дээр, харилцаа холбоон дээр, за мөн одоо зөвсөгчдийн жанжин штаб дээр ч юм уу салангад системүүд байгаа. Энэ байдлыг бид нэгдсэн одоо нэг удирдлага руу оруулах. За явандаа цахим хөгжлийн яамтай болох ийм асуудлууд хүртэл энэ одоо хүрээнд бол яригдаж байгаа. Тэгэхээр яг л ер нь бид нэгэнтээ тэргүүлэх зорилтгээ тавьсан. А тэргүүлэх зорилтын дээр төр юутэж хувийн хвшлээсээ хоторохгүй илүү манлайлж авах. А төр илүү хувийн хвшлтэйг хамтарч ажиллах ийм систем руу энэ ийм Монгол гэдэг одоо энэ төсөл бас орсноороо бас тийм одоо чухал ач холбогдолтой юм а гэж ойлгож байгаа. Удахгүй бид нэр он гараад төв шуудангийн одоо бидний хуучин бол одоо нөгөө уцаар ярддаг байсан танхимд 11-11 төв ийм Монгол нэгцэн үйлчлэгэнд орно. За магадгүй чийлэл гар утасны одоо аппликейшнийг ч юм уу хийхэд хүндрэлтэй. А ямар нэгэн байдлаар иргэд одоо чийлэл заавар зөвлөгөө авах шаардлагатай бол тэнцээ одоо бас одоо төрийн үйлчлэгийг илүү ил тод шуурхай болгох үүднээс тэнцээ одоо чийлэл ингээд хүмүүс бас суугаад иргэдд бас туслах ATM машинтай адилхан байдлаар бас төрийн үйлчлэгийг авах ийм боломжийг одоо бас бүрдүүлж өгөх ийм чиглэл рүү гараад явж байгаа. Тэгэхээр бол ирэх одоо 2-3 жилийн хугацаанд бол нилээдгүй тийм том хэмжээнд энэ төрийн одоо мэдээлэл цахимжих ийм зорилтыг бол тавь явж байгаа. За амргуу нөхцөл байдлууд бол тулгамдж байгаа. Яг гэхдээ гар утасны аппликейшнд нэг одоо төрийн үйлчлэгийг цахимжуулна гэдэг бол нэг одоо чирэл тэнцээ хүн суртал үүсгэжсэн төрийн үйлчлэгийг хин нэгэн эрх мэдэлтнээс булааж авах асуудал үүсэж байгаа. Энэ дээр бохирдол одоо янз бүрийн үл ойлголцох байдал, эсвэл цахим бол ер нь буруу гэдэг ч юм уу олон бас ийм хандлагууд бол явахыг үүсэхгүй. Гэхдээ үүндэр л бидний хувьд одоо хамтарсан байдлаар одоо гарч чадах хэвээр иргэдтэй хамт ингэж чадах юм бол үндсэндээ бид нар одоо авлигын суур нөхцөлийг таслан, төрийн хүн суртал үүсэх суур нөхцөлийг таслан, нөгөө талаараа төргийн шуурхаа, за мөн одоо төр хувийн хөвшил болон төр иргэн хэрхэн хамгийн үр дүнтэй хоорондоо холбогдох уу гэдэг бол зөвхөн энэ цахим шийдэл байна. Тийм, яг цахим руу шилжснээр иргэдээс хүлээж байгаа хамгийн өндөр хүлээлт бол энэ яг харахгүй авлига хэл ах бол дээрээс нь төрийн үнд суртлаас гадна иргэд болон хувийн хвшлийн голцоо их шүүмжилдэг зүйл болохоор төр амар данхаар байна, аюул олон төрийн албаагч байна гэдэгдэг. Цахим руу бүрэн утгаараа шилжээд утгаараа цахим үндэстэн болох юм бол төрийн алба өөрөө цомхон болох бүрэн боломжтой гэж би бодож байгаа зөө. Тэгвэл ер нь бид нар судалгаа хийж үзэж байгаа. За бидний хувьд за нэг 60-аас дээш хувьтай хэрвээ одоо төрийн үйлчлэгээ цахимжвал үндсэндээ төрийн албан дээр байгаа одоо төрийн албан хаагчдын тоо давхцал гарч ирнэ. За энэ бол 15-20% одоо үндсэндээ төрийн одоо албан тушаалтнууд багасах ийм одоо нөхцөлөд л үүснэ гэдэг нь тодорхой болж байгаа юм. Одоо бидний хувьд ингээд ачааллын хувьд бас энэ цахим засгалтай холбоотой бид нар судалгаа хийж үзэхэд төрийн албан тушаалтнуудын одоо төрийн үйлчлэгээний болон төрийн захирааны албан тушаалтнуудын одоо ачаалал харилцан адилгүй байгаа юм. За нэг яам нь чөлөөл одоо 50 хүн байлаа гэхэд 20 хүн нь хит ачаалалтай. Тэ мэ? Магадгүй 10 хүн ч юм уу одоо ачаалал багтай. За бусад нь дунд ачаалалтай ч юм уу. Тим учраас бид нар нөгөө төрүүчээр ярьдгаар гүйтгэлийн төвшнгээр одоо чөлөөл цалинжуулалтын систем рүү ч юм уу гүйтгэлийн төвшнгээр одоо цахим хэлбэрт ороод эхлэх юм бол төрийн албан хаагчдын одоо чөлөөл оронтооны давхцлууд ил болж эхэлнэ. Хин дээр нь одоо хамгийн их одоо хүнд тийм ээ одоо ачаалал ирж байна. Хин дээр нь хамгийн бага ачаалал байна. Айл айл яамн дээр одоо чөлөөл давхцлууд байгаад байна гэдэг нэг үгээрлэл төрийн албаны зураглал өөрөө яг бодит утгаараа
ачаалттай хамт үүсчихлэн гэсэн үг. Тэгээ 2-3 сарын дараа бидний хувьд дүгнэлт гаргаад, за энэ яам дээр энэ бүтцэл шаардлагагүй байна. А энэ яам дээр энэ бүтцийг нэмж байгуулах хэрэгтэй юм байна гэдэг байдлаар явах юм бол илүү нэг одоо нөгөө одоо үр дүн дээр тулгуурласан юм гүйтгэлийн систем рүү төрийн алба өөрө орох гэдэг утгаараа энэ одоо Е Монгол гэдэг төслийн хувьд бас их тийм чухал байгаа юм. Одоо цахимчгийн давуу талыг бид нар зөндөө их ярьлаа. Нөгөө талдаа бас баггүй эрсдлийг үүсгэж байна л да. Бидний нөгөө бодиттой улс хоорондын хилээс илүүтэйгээр кибер хил гэдэг ойлголт хүртэл гарч ирээд те тэрний аюулгүй байдал энэ нь баг бодит хил хязгаараасаа бүр хилийн зурвасаасаа илүү тийм эмзэг бөгөөд чухал асуудал болж байна. Тэгээ сая бас ингээд сошиалор шуугаад байх шиг байна. Нөгөө хэдтийн хакеруудаас төрийн систем рүү халдсан юм шиг байна энэ төр гээд. Тэгэхээр мэдээллийн аюулгүй байдал те энийг хөвчилж эрх зүйн орчныг нь бүрдүүлэх хувь хүний аюулгүй мэдээллийн аюулгүй байдлыг хангах тал дээр ямар орчин бүрдсэн байгаа вэ? Манай төрийн байгууллагын нэгдсэн системийн одоо халдлаг кибер аюулгүй байдалтай холбоотой бүх одоо мэдээллийн нэгдсэн сервер бол тагнуулын ерхий газар дээр байдаг. А энэ бол асар одоо өндөр хамгаалттай гэсэн үг. Нэг өөрөөр хэлбэл тэр сервер бол халдлаг болоогүй. За өдөр тутам бид нарт одоо ямар халдлаг ирж болцгүй талаар мэдээлэл бол одоо бид нарт бол ингээд ирж идэг. А ганцхан салангат системүүд халдлагаанд өртөх эрсдэлтэй байгаа гэсэн үг. Нэг өөрөөр хэлбэл одоо кибер аюулгүй байдалд орохгүйгээр одоо ч аль нэг яам ч юм уу эсвэл аль нэг төрийн байгууллага тусдаа одоо нэг компанитай ч юм уу тиймээ тусдаа систем үүсгээд ингээ явуучлаар тэр нэг үгээрэл одоо хамгаалагдах төрийн байгууллагын нэгдсэн систем рүү бол одоо тэр хамгаалтын аюулгүй зон руу орж чадахгүй байгаа. Тийм учраас л нөгөө миний ярьдаг биднэрт олон салангат симфон одоо тиймээ олон салангат хөгжмийн зэмсэг байна. Гагцгүй үнийг бид нар симфон болоод дуурах хэрэгтэй. Нэгдсэн одоо удирдахч байх хэрэгтэй гэж хэлээд байгаа нь тэр. Тийм учраас ерөөсөө энэ одоо Е Монголиа гэдэг энэ одоо төслийн гол зорилго бол төрийн байгууллага болон хувийн хэвшлэлтэй байгаа салангат системүүд нэгдсэн системд ор нэгдэнэ. Энэ дотор кибер аюулгүй байдалтай холбоотой security системүүд ч гэсэн нэгдэнэ гэсэн үг. А явандаа одоо чинь энэ бол бүр одоо хуулиар баталгаажих юм хэмжээнд мэдээллийн аюулгүй байдлын тухай хууль, ахуй хүний мэдээллийн тухай хуультай холбоотой асуудал ч гэсэн маш нарийн зохицуулагдахаар болж байгаа. Тэгэхээр энэ бол одоо улсын их хурлалд одоо удахгүй өргөн баригдана. Дөрвөн хуулийн төсөл бэлэн болсон. Тэгэхээр бол кибер аюулгүй байдалтай холбоотой асуудал үүсэх учраас л бид нэгдсэн систем рүү орох хэрэгтэй. Салангат байх тусмаа л бид нөр илүү хүчгүй, салангат байх тусмаа л ямар нэгэн байдлаар бид нар кибер халдлагад өртөх эрсдэл өндөрсөн гэсэн үг. Сайн мэдээ болно гэж бол итгэж байгаа. Энэ дээр төр онцгой одоо хөнгөлтөө нөхцөлтэй зөэлүүд олон гэсэн. А энэ дээр одоо чирэл төр эргэцүү орчнуудыг бол маш тодорхой болгож өгнө гэсэн үг. Энэ стартап хийлээ гэхэд хаана очиж уулзах нь бараг тодорхойгүй. Таны бодлоор яг энэ Эстон шиг цахим үндэстэн болоход Монголд хэдэн жил шаардлагатай? Үүнийг хурдсахын тулд хин юу хийх шаардлагатай байгаа вэ? Төрд ажиллаж байгаа одоо төрийн албан тушаалтнууд их хурлын гишүүд болон засгийн газрын гишүүдийн ойлголт хандлагаас хамаарат асар их олон зүйлүүд дээр томоохон хэмжээний хөвсгөл болж ийж энэ өөр ойлголтын хувьд зэгтэрж ийж цахим үндэстэн болох юм байна. Регистрийн дугаартай хэн нэрхтээ хэн нэмхтэйг мэддэг, аль аймаг төснийг нь мэддэг те. Тэгэхээр энэ байдлыг бидний хувьд одоо бас цэгцлээд нэгдсэн байдал руу оруулах хэрэгтэй. Таны өмнө би бас энэ технологи суртаа бизнес хийж байгаа залуучуудтай ярилцсан байгаа. Тэгээд 2-3 залуучуудын давхцсан бас нэг санал нь байсан л да. Яг ингээд Монголын засгийн газар төр өөрөө дотоодынхоо энэ технологийн хувийн хөгжлийн шийдлүүдийг бас тэр болгон дэмжиж хэрэглэх нь жоохон тааруу байдаг. Гадагшаага гарч байгаа олон улсын зах зээл дээр гарч байгаа компаниудаас бодлогоор дэмжих эсэх нь жоохон тодорхойгүй байгаад байдаг гэд энэ дээр та бүхэн нөхцөл байдлыг яаж үнэлж дүгнэж байгаа вэ? Явандаа ингээд энэ шин тутам яг өөрсдийнхөө толгоогоор те өөрсдийнхөө бүх нөөцөөр төрийн ямар ч оролцоогүйгээр ингэж олон улсын зах зээл дээр гарч байгаа компани Монголын стартапуудыг дэмжих хамтран ажиллах тийм юм байд юм уу? Байж болох уу? Монгол улс одоогоор одоо уул уурхаагаас нилээдгүй хамааралтай юм одоо улс орнуудын нэг. Бид нар эдийн засгийн тэргүүлэх одоо чиглэлүүдийг зарлахаар болж байгаа. За мэдээж аялжуулчлалын салбар тэргүүлэх чиглэл болно гэдэг нь төрөөс онцгой одоо хөнгөлтөө нөхцлөөр аялжуулчлалын салбарыг дэмжнэ гэсэн үг. За хүнс хөдөө аж ахуй, хүнс үйлдвэрлэгч одоо хүнс экспортлогч орон болох юм зорилтыг тавина. За эрчим хүч. За ялангуяа одоо баруун аймагуудад хэрэгжиж байгаа одоо томоохон төслүүд дээр үндэслээд эрчим хүч экспортлогч орон болох юм одоо том зорилтыг тавьж байгаа. За анх удаа гэж хэлж болохоор мэдээлэл технологи болон одоо creative industry гэж ярьдаг одоо бүтээгч эдийн засгийн холбоотой энэ асуудлыг эдийн засгийн тэргүүлэх чиглэлд болгож байгаа. Энэ одоо цахим үндэстэн болох зорилтын хүрээнд энэ 4 сар зарлагдана.
А тийм учраас одоо бас стартап хийж байгаа мэдээлэл технологийн чиглэлээр одоо ажиллаж байгаа. За ялангуяа одоо жишээлбэл энэ цахим чиглэлээр ажиллаж байгаа залуучууд бол илүү тийм сайн мэдээ болно гэж бол итгэж байгаа. Энэ дээр төр онцгой одоо хөнгөлтөө нөхцөлтэй зээлүүд болно гэсэн. А энэ дээр одоо жишээлбэл төр эргэцүү орчнуудыг бол маш тодорхой болгож өгнө гэсэн. За төр өөрөө одоо жишээлбэл хамтарч ажиллах томоохон дэд бүтцийн асуудлуудыг шийдвэрлэх гэсэн. Нэг өөрөөр хэлбэл одоо хиймэл дагуултаа холбоотой ч гэсэн асуудлыг бидний хувьд бол одоо шийдвэрлэх тал дээр ярилцаад эндхийн болон одоо Францын засгийн газартай ярилцаад явж байгаа зүйлүүд бол байна. Нэг үгээрэлбэл одоо бидний хувьд бэлтгэл ажиллагаа хангаж байна. Дөрвөн сар бол үндсэндээ одоо дөрвөн сарын чуулган бол одоо яг цахим бизнес хийж байгаа мэдээллийн технологийн салбарт бизнес хийж байгаа стартапын залуучуудын хувьд бол шинэ хуудас байна гэж бидний хувьд төсөөлж харж байгаа. Тийм учраас та хэд маань гэсэн бас бэлэн байх хэрэгтэй. А тэгэд энэ дээр бидний хувьд бол ийм өсрөнгөө хөгжлийг бол бас хийж болно гэж үзэж байгаа. За мөн бид нар босрлын салбарт одоо мэрэгжлийн бэлтгэх ёстой тэргүүлэх салбаруудыг бас гаргаж ирж байгаа. Энэ дотор бас мэдээлэл технологи болон IT-тэй холбоотой залуучуудыг засгийн газраас илүү тэтгэлгээр сургахад нэн тэргүүний одоо зорилт тавих байдлаар босрлын яамны бодлогонд бас зохицуулт орсон байж байгаа. Тийм учраас энэ бол өөрөө зөвхөн 1-2 жилийн асуудал биш, нэлээдүү тийм урт хугацаанд цахим үндэстэн болно гэдэг нь зөвхөн дотооддоо цахимжих асуудал биш. А цахим одоо үндэстний хэмжээнд бодлого үйл ажиллагаа явуулж байгаа бусад дэлхийн компаниудтай манай дотоодын аж ахуй нэгжүүд стартап компаниуд өрсөлдөх түвшинд одоо аваачхад засгийн газар бодлогоор дэмжинэ гэж ойлгож болно гэсэн. Тийм учраас үүнийг хариуцсан төрийн захиргааны одоо нэгдсэн байгууллага бол бас зайшгүй өнөөдөр л Монголд бол их дутж байгаа юм байна гэдэг нь бас харагдаж байгаа. Нэг өөрөлдөл бизнес стартап хийлээ гэхэд хаана очиж уулзах нь бараг тодорхойгүй. А ямар одоо жишээлбэл дэмжлэг авах нь тодорхойгүй. За өнөөдөр багдгүй төрийн ордонд бас шийдвэр гаргаж байгаа хүмүүс яг цахимын талаар бас ойлголт бас төдийлөн хангалттай сайн бас биш төвшөнд явж ирсэн нь бол бодиттой байгаа. За нэг сүрэнгүй алхам болсноо бид нэр цахим одоо бодлого инновацийн банк ороотой болсон. Одоо үүнтэйгээ уялдсан нөгөөлөл гүйтдэг засаглал дээр одоо нэгдсэн удирдлагатай байх энэ асуудал руу бол үндсэндээ 4 сард одоо шилжин орно гэж ойлгож байна. Гэтэ мэдээж энэ дээр хугацаа хэрэгтэй. Тэгэхээр бүр цахим хөгжлийн тусдаа бодлогын одоо бүтц шинээр бий болох магадaltaй байна тий. Тэгж төлөвлөж байгаа юм байна тий. Тэр нь одоо яам гэсэн үг үү тий. Яг ер нь мэдээж яам гэхэлэр бидний хувьд ингээд нэг оронтоо нэмэх гэж байгаа юм шиг тийм байдлаар ингээд ойлгоод явдаг. Гэтэл бусад улсуудын хувьд бол жишээлбэл одоо эдийн засгийн хөгжлөөр тухайн төрийн захиргааны төв байгууллага эдийн засгийн хэвэл магадгүй 2-3 дахин тэлэх боломж гаргавал энэ үл өөрөө одоо ч илүү хүчтэй гарч ирэхээс өөр аргагүй юм бүтэц. А өнөөдөр манад жишээл цахим үндэстэн болгоё гэдэг зорилтыг тавьж байгаа. Цахим үндэстэн болоход нийт төрийн албан хаагчдын 15-20% хэмнэлт үүснэ гэж байгаа бол энэ нь өөрөө илүү бас тийм чухал зүйл гэсэн үг. Тийм учраас ер нь бидний хувьд л ийм хөшин бүтэц биш. Аль болохоор одоо тухайн цаг үедээ нийцсэн, тухайн цаг үедээ илүү хурдан хариу үйлдэл үзүүлэх үс ийм бүтцтэй явж ирэх нь бол бас одоо чухал юм а гэдэг байдлаар үзэж байгаа. Тэгээ энэ дээр бидний хувьд бас судалгааны ажил хийгдээд явж байгаа. Ер нь бол дэлхийд дээр бид нар төрийн захиргааны төв байгууллага одоо агентлагийн төвшөнд буюу одоо ийм шууд одоо нэгдсэн удирдлагаар яамдуудаа хангах төвшөнд биш ажиллаж байгаа. Дэлхийн цөөхөн улс орнуудын нэг бол Монгол улс явж байгаа. Та бүхэн та хэллээ Эстоны засгийн газартаа одоо энэ цахим үндэстэн төсөл дээр хамтарч ажиллаж байгаа гэдэг. Нилээ олон хүмүүс очиж туршлагын судлаад сайн жишээ болгож ярьдаг. Таны бодлоор яг энэ Эстон шиг цахим үндэстэн болоход Монголд хэдэн жил шаардлагатай байна? Үүнийг хурдсахын тулд хин хин юу хийх шаардлагатай байгаад байна? За бид нар бол одоо 4-6 жилийн хугацаа шаардлагатай гэж үзэж байгаа. 4-6 жилийн дотор хэрвээ одоо яг 2020 оноос тоолуул. Тий, одоо яг за өнөөдрөөс эхлээд ингээд тоолуул гэж ботоод 4-6 жил гэдэг бол бас харьцангуй богино хугацаа. Богино хугацаа. Яг тэгэхээр бидний өмнө явсан улс орнууд байгаа. Одоо бид нар энтгэгтэй холбоо тогтоож байгаа. Энтгэгтэй бид нар бас одоо миний би ахлаад бас ажлаасаа очиж ажилласан Сингапурт бид нар очиж үзсэн тийм ээ. Солонгост очиж үзсэн, Эстонд үзсэн. За Эстоны хувьд бол бид нартай их тийм олон талаараа төслөг. Хуучин одоо Советтай холбоотой соёлын хувьд их төстэй. За нөгөө талаар хүн амын хувьд цөөхөн. А тийм учраас маш тийм хурдтай одоо цахимдсан дэлхийн одоо энэ жишгүүдээс бол Эстоны одоо энэ жишгийг аваад тэгээд Монгол онцлогтой тохируулаад хөгжүүлэх нь бол бид нарт хамгийн ойрхон байна гэж үзсэн. Засгийн газар хооронд хамтарсан одоо хилцээрүүд хийгдээд эхний байдлаар бид нар зөвлөмжүүдээ аваад ингээд явж байгаа гэж ойлгож болно. Тэгэхээр энэ 4-6 жилийн хугацаанд хэрвээ одоо манай иргэд дэмжиэд за бидний хувьд одоо маш хурдтай байдлаар одоо тийм ээ залгамж чанарын бодлого тасалдуулахгүйгээр Монгол улсын төр засаг одоо бодлого хэрэгжүүлж чадвал үндсэндээ одоо Эстоны хөрсөн төвшин бол
цахимаар гэрэлж болохгүй, цахимаар үл хөдлөх хөрөнгө худалдаж авч болохгүй. За бусад бүх зүйл цахимдсан байгаа. Энэ бол одоо асар өндөр төвшинэлтэй тийм ээ. Тийм учраас энэ төвшинд хүрэхэд бол одоо доотлол 4-6 жилийн хугацаа хэрэгтэй. Энд бол бид нар нийт ажлынхаа 80 орчим хувийг хийнэ. За гэхдээ энэ бол технологийн шийдлэр өсөө биш. Энэ бол өөрөө улс төрийн эрд зэргийн асуудал, энэ бол өөрөө иргэдийн дэмжлэгийн асуудал юм билээ. Тэрнээс технологийн шийдэл бол гарцсан. А гагцгүй бид нар их мэдлэлтнүүд их мэдлээсээ татгалзах. А хувийн хвшилүүд эгоогоосо татгалзаж нэгдэх. Төр хувийн хвшил хамтрах. Нэг өөрөлөл төр нь том ах биш. Иргэд нь том ах байхыг төр өөрөө хүлэмжшөх. А нэг өөрөлөл одоо жишээлбэл цаасгүй ч юм уу одоо ингээд магадгүй сар бүхэн тогтмол цалин аваа явж байгаа хүмүүс одоо жишээлбэл тайлангаа тий одоо ингээд цахим хэлбэрт дата дээр одоо пост хийгээд тэр нь өөрөө одоо жишээлбэл хянагддаг байх тийм одоо төвшнөрөө очих нь гэсэн үг. Тэгэхээр энэ бол өөрөө бас нэлээдгүй тийм одоо уулзалт ярилцлага хамгийн гол нь одоо иргэдийн ойлголт дэмжлэг. За тэр дундаа одоо энэ чиглэлийн үйл ажиллагаа явуулж байгаа хувийн хвшлийн залуучуудын дэмжлэг, хэвлэл мэдээлэхний дэмжлэг хэрэгтэй байж цахим үндэстэн болдог. Тэрнээс ганцхан нийцхэн газар одоо хийх гэж одоо зөвлөд бол бас амжилтгүй болж байгаа юм олон оролдлогууд өмнө згсэн манад бол бас гарч исэн. Бид нар бол дэд бүтцийн хувьд одоо сайн шидэгдсэн. За хүмүүсийн хувьд их итэхтэй бас залуу иргэдтэй учраас манад бол их тийм хурдан явах магадлал өндөр байна гэдэг Эстонийн газрын одоо ирсэн судлаачд бол бид нарт бол онцлсан. За гагцгүй энэ дээр одоо төр хувийн хвшлийн хамтын түншлэл. За тэгээд засгийн газрын одоо улс төрийн манлайлал а үүнийг дэмжих иргэдийн дэмжлэг туйлын чухал юм аа л гэж бидний хувьд үзэж байгаа. Эхнээсээ ахуулаад бид нар бас амаргүй сорилтнд ч гэсэн бас орж эхэлж байгаа. Тэгэхээр яг хөө энийг л одоо бидний хувьд бол ингээд даван туулаад одоо гарнаа гэдэг ийм ихтгэл өнөмсөлтэй ажиллаж байгаа. Тэрний ямар сорилтыг хэлж байна та? За яг одоо мэдээж одоо чинь л ингээд за жолооны өнөмлөх одоо цахимчих уугүй юу гэдэг асуудал. Нэг үрлэл жолооны өнөмлөх хэвлдэг байх уу? За жолооны өнөмлөх тусдаа дугаартаа, гадаад паспорт тусдаа дугаартаа, иргэний өнөмлөх тусдаа дугаартаа байгаа энэ нэг дугаар болох уугүй юу гэдэг асуудал. Энэ дандаа яамдууд дээр байгаа салангад маш удаан жилийн хугацаанд яваад ирсэн систем. Сайн зүйл байгаа, саар зүйл байгаа. Тийм учраас энэ байгаа одоо системийг яамдууд маань энэ зөвхөн минийх, энэ зөвхөн манайх гэдэг ч юм уу нэг ийм байдлаар ингээд өмчлсөн сэтгэлзүү өөрөө одоо бас стонд ч гэсэн их хүндрэл учруулж ирсэн. Манай ч гэсэн энэ бол одоо хүндрэл учруулж эхэлж байгаа. Тийм учраас энийг одоо бидний хувьд хоошоогоо нэг алхаад манай одоо бас эрх мэдлтнүүд да төр засаг дээр ажиллаж байгаа одоо манай төрийн албан хаагчид илүү тийм эрэг талаас нь харах ийм манлайлыг үзүүлж иж бидний хувьд одоо нэгцэн байдлаар энэ одоо архитектор гэж яриад байгаа юм л да. Тэгээ энийг бидний хувьд бол одоо угсарч суусна. Тэгэхгүй л ингээл эд анги бүхнийг өмчлөх гэсэн ийм сэтгэл зүй байх юм бол энэ хизээч босохгүй, хизээч цахим үндэстэн болохгүй гэсэн үг. Тийм учраас энэ дээр мэдээж одоо ойлголцох, ярилцах, хууль эрх зүйн орчин, мөн одоо манай хууль хяналтын байгууллагууд болон хяналтан дээр байгаа хүмүүсийн хандлага, төрд ажиллаж байгаа одоо төрийн албан тушаалтнууд, их хурлын гишүүд болон засгийн газрын гишүүдийн ойлголт хандлагаас ахуулаад асар их олон зүйлүүд дээр томоохон хэмжээний хувьсгал болж ийж энэ өөр ойлголтын хувьд зэгтэрж ийж цахим үндэстэн болох юм билээ. Тэгэхээр энэ дээр бол мэдээж тодорхой хэмжээний цаг орно. Гэтэл хамгийн их цаг орох нь бол энэ хэсэг. Энэ хэсгийн шийдэгдэж бол мэдээлэл технологийн хувьд бол манай залуучууд ер нь бол дэлхийн түвшинд хүрсэн юм байна гэдэг би бас ойлгосон энэ өнгөрсөн одоо нэг жилийн хугацаанд энэ одоо яг энэ цахим үндэстэн болох хөтөлбөр дээр өөрөө ажиллаад явж байгаа хувьд бол маш урам авсан. Мэргэжилтэнүүдийн хувьд за мөн одоо хувийн хвшлийн хувьд бол бэлэн байна. Төрийн байгууллагын хувьд бол ахиц гаргацсан. Гэхдээ бид нар илүү их тийм одоо улс төрийн эрд зэрэг гаргах зөвхөн одоо би биш бид гэж тоглох ийм одоо том зүйл рүү одоо манай улс төрчид өөрсдөө хоторогдлогоо шилжэн орох нь бол цахим үндэстэн болохын зорилтод юу юунаас илүү чухал аамаа гэж ойлгож байгаа. Гэтэл яг энэ бол манад биш л дээ. Бүх газар тулгамцсан асуудал юм бэл. Хүн бүхэн өөртөө байгаа эрх мэдлийг өгөх дургүй байдаг. Тэгэхээр мэдээллийн журмаас асууж байгаа юм шүү. Энэ шилжилтүүд ингээд бид нар өөрсдөө хоорондоо ойлголцоод ажиллаад төсөл маань амжилттай болох явцад одоо бидний хэрэгэлдэг иргэний үнэлэхийн дугаар, гадаад паспортын дугаар, жолооны үнэлэхийн дугаар, регистрийн дугаар бүгдээрээ нэг болно гэсэн үг үү? Ийм олон дугаартай байхгүй болно гэсэн үг. Нэг болно гэсэн үг. Тэгжээж нөгөө одоо төвчөндөө оюурдна гэж хинбэ гэдгээл би маш хялбархан таниулна гэсэн үг шүү дээ. Гэхдээ тэр нь ямар нэгэн байдлаар халдлагад өртөхгүйгээр дэлхийн хаанч явж ирсэн одоо намайг Монгол улсын нэгдсэн систем манай оюун эрдэнэ тэнд явж байна гэдэг саадгүй тань гэсэн үг. За энийг бидний хувьд хийхин тулд одоо байгаа бидний бүртгэлийн одоо уламжлалт нөхцөл байдал маань өөрөө одоо хоцрогдсон байна гэсэн үг. Регистрийн дугаартай, регистрийн дугаар дээр хэн эрэгтэй, хэн эмэгтэйг мэддэг,
аль аймаг төрснийг нь мэддэг те. Тэгэхээр энэ байдлыг бидний хувьд одоо бас цэгцлээд нэгдсэн байдал руу оруулах хэрэгтэй гэсэн. Жолооны өмнөх гээд тэгэхэд одоо жишээлбэл цагдаа шалгахад жолооны өмнөхийг заавал үзэхгүйгээр утсан дээрээ бид нар код уншуулад явах үс хэмжээний очисон нэгдсэн систем рүү орно гэсэн. За одоо энэ системийг бидний хувьд хийвэл хөдөө орон нутгийн машин Улаанбаатар хотод хэд хоног одоо жишээлбэл орж ирээд ингээд одоо Улаанбаатар хотод явж гинэ гэдгийг хүртэл бид нар одоо хоёр захтаар байгаа камерын нэгдсэн системээр шүүгээд үзчих хэмжээний одоо датаг төвлөрүүлээд тэрийгэ бид нар ухаалаг одоо системээр ухаалаг хиймэл оюун ухаанаар бидний хувьд бол одоо төвлөрүүлж үзнэ гэсэн. За нэг үрэл аль нь одоо жишээлбэл тусгай зөвшөөрөлтэй такси аль нь зүгээр энгийн машин одоо халтур хийгээд байгааг хүртэл бидний хувьд бол ялгаж үзнэ гэсэн. За энэ систем бий болчих юм бол жишээлбэл төрийн албан хаагчид машинтаага ажилдаа ирэхийг одоо хориглох шийдвэр гаргая гэж бодход энэ нь Улаанбаатар хотын нийт ачааллын хэдэн үеийг бууруулах уу гэдэг хүртэл тодорхой болно гэсэн. Одоо бол яг үгээр бид нар ийм бүртгэлэн байхгүй учраас бидний хувьд одоо сайн чирэл хөл хорионы үед гэсэн те за та зах явж гэнэ үгүй юу. За тэр машин одоо хаана явж гэнэ үгүй гэхэд зөвхөн цагдаа тэрийг амаар асууж явна гэдэг бол энэ бол яаж боломжгүй ажил шүү дээ те. Тийм учраас бидний хувьд бол яг энэ нэгдсэн одоо бүртгэлийн систем рүү орохын тулд одоо нэг үрлэл энэ бүх зүйлүүд өөрөө өөрийгөө таниулж чадах уу хэмжээнд одоо очисон нэг код руу шилжих нь бол бас нэн тэргүүний зорилт байна. За энийг бол одоо бид хийхин тулд дөрвөн одоо хуулийн төсөл өргөн барьж байгаа. Дөрвөн хуулийн төслийн нэг нь бол хувь хүний мэдээллийн аюулгүй байдалтай холбоотой. Нэг нь бол одоо кибер аюулгүй байдалтай холбоотой. А нэг нь болохоор одоо үндсэндээ төрийн нэгдсэн системийг хэрхэн бүрдүүлэхтэй холбоотой. Одоо ийм асуудлуудыг бол шийднэ. Нэг нь бол цахим гарын үсэгтэй холбоотой. Тэгэхээр энэ бүх хуйлууд ирэх он гэхэд ер нь хэрэгжээд эхэлчих үү? Ирэх оны дундаас хойш энэ хуйлууд 14 оны дотор энэ оны өмнө өргөн баригдчихна. А тэгэхээр оны өмнө хилц хэсгэн шийдэгдээд ажлын хэсгүүд гараад за тэгээд яг мэдээж энэ дээр бол хугацаа авах ёстой. Яг тэгэхээр энийг хит бас хурдан баталж болохгүй Монгол улсын одоо онцлог тохируулаад тэгэхээр миний хувьд бол энийг одоо хаврын ээлж чуулганаар бол энэ батлагдах байха. За хаврын ээлж чуулган бол ер нь одоо цахим засаглал тал дээр бол нилээдгүй бас тийм түүхэн шийдвэр гаргасан цахим үндэстэн болоход бас төр хувийн хвшлийн түншлэл нилээдгүй тийм ойлгомжтой төвшөнд очисон ийм цаг хугацаа байх болов уу гэсэн ийм зоригтойгоор одоо бид нар бас бэлтгэл ажиллагаа хангаад явж байна. Тэгэхээр бас ийм цахим олон хурлууд болж байна. Цахим хурлууд өөрөө хин нэгэн оролцогчийг хайдгүй бүгд одоо идэвхтэй оролцдог ийм соёлт бас монголчууд өөрөө идэвхтэй суралцж байгаа шүү дээ. Одоо засгийн газрын кабинетийн сайд нар цахимаар хуралдаж байна. Аймгийн одоо удирдлагуудтайгаа цахимаар хуралдаж болж байна. Ажлын хэсгүүд. За сая одоо энтхэг Монгол энтхгийн бас засгийн газрын комиссийн хурал цахимаар хийгдсэнийг та бүхэн бас харсан байх. Маш чухал чухал ийм уулзалтуудыг бид нэгээд хийгээдээд явж байна. Тэгэхээр яг энэ соёл дээр үнслээд бидний хувьд бол одоо илүү тийм одоо өсрөнгөө өөрчлөлтийг хийх хэмжээний ийм одоо сэтгэл зүг бас энэ одоо цар тахлын нөхцөлөд л өөрөө бүрдүүлж өгч байгаагаараа мэдээж байгаа бүх юм цөрг тал байгаа маш хүнд нөхцөлөд бид нэр байгаа ч гэсэн яг энэ цахим өөрчлөлт яг энэ цахим үндэстэн болох зорилтын хувьд бол илүү тийм одоо хурдтай алхах юм сэтгэл зүйн өөрөө бас бүрдэж байгаа нэг давуу тал гэж бас хэлж байна. За танд баярлалаа. Маш чухал бас сонирхолтой ярилцлагыг энэ чуулганыхаа дундуур цаг гарган бидэрт өгсөн маш их баярлалаа. Ажилтнаа амжилт хүсье. Баярлалаа.